Байна байна. Аа за, Бачаргал эгч ээ, таны утас тасарчихлаа. Тэгээд бас холбогдох боломжгүй. Байна миний төв. Сүлжээ унаад байна уу? Чинь хөдөө байна, сүлжээ унаад байх юм. За, тэгвэл түр хугацаанд нэг сүлжээтэй газар байж яах вэ? Танд зориулсан мэндчилгээ зориулахаар нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байгаа маа эгч ээ. Өө, тийм үү, ямар гоё юм бэ? Баярлалаа. Радио долгионоор дамжуулаад энэ цаг мөчид танд хайглаж илгээсэн утастай аялбаны мэндчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байгаа. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээгээ дуустал нь хүлээн аван сонсоорой. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай хань Батжаргалдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Аз үргэлж өмнө гийж, жаргал үргэлж харцанд нь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бялхаж байх болтугай. Бүтээнэ гэсэн нэгхэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээр босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай. Гэр бүлийн минь түшиг, нэгэн биений минь нөгөө тал, нэгэн нэрэнд минь чимэг болсон хань чамаараа бахархдаг шүү. Сайхан үрсийн минь ээж чамдаа хайртай шүү гэж энэхүү мэндчилгээг хань Хадбаатараас нь болон хайртай өр хүүхдүүдээс нь зориулан хүргэж байна. Өө за, их баярлалаа. Нуурын хун шиг ижилсэж, хуурын чавхдас шиг хөглөгдөн нууцхан хайрын жаргалд уусан байж эрхэлье. Нарт хорвоогийн элгэн дээр насаараа хамтдаа байж нандин энэл хайраа зүрх зүрхэндээ даатгая хоёулаа. Чамдаа баярын мэндийг хүргэе. Сайн сайхан эрүүл энх хүүхдийг хүсэн ерөөе гээд таны ханийн зүгээс, гэр бүлийнхэн зүгээс баярын мэндчилгээг илгээсэн байна. Танд зориулаад гэрэл чулууны уран бүтээл Хандаа гэсэн сайхан дуугаар өнөөдрийн бас төрсөн өдрийнх нь баяр дээр баяр нэмж байна. За, баярлалаа. Ёстой их баярлалаа. За, хайртай хань Хадбаатартаа болон гэр бүлийнхэндээ, үр хүүхдүүддээ хандаж та юу гэж хэлмээр байна? За, хандаа хайртай шүү. Баярлалаа. Ийм гоё сюрприз болсон үр хүүхдүүддээ хандаа ёстой их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Харин одоо та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. За. Дуун сонсогдож байна уу? Сонсогдож байна минь сонсогдож. За, маш их баярлалаа. Нэг дууны дараа эргээд уулзъя. За. Намрын шувуу дэнжимээр насаа зөөж хосоллоо. Нандин сайхан үрсээ орчлонд хөтөлж уяслаа. Найман зүгийн салхинаас биесээ нөмөрлөн ижилтлээ. Нар зуслан талдаа айлын дайтай төвхнөлөө. Гомдол баяраа хуваалцсан голоо дэвтэж амьдралаа. Гоё чамин эдлэлгүй ч үнэн ч хайраараа бид хангарлаа. Голж болохгүй жаргалыг тэнцүүхэн хувааж эдлэлээ. Хань минь чи минь наддаа ямар их түшигтэй билээ гээд өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай хань Батжаргалдаа зориулаад, хань Хадбаатар болон үр хүүхдүүдээс нь зориулаад төрсөн өдрийн халуун баярын мэндчилгээ дэвшүүлж байна. Үүлтэй нартай хорвоогийн жаргал хуваалцсан сахиус минь үртэй үндэстэй орчлонгийн салаалж дэлбэлүүлсэн шидтэн минь ээ. Үүр шөнийн заагт бүү аялсан уяхан минь үүлэн чөлөөний нарнаас урьтаж жаргал эдлүүлсэн хань минь чамдаа би хайртай шүү гээд хань Хадбаатарын зүгээс өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай хань гэрийг минь гийгүүлэгч гэргийн минь болсон үзэсгэлэнтэй Бачаргал хань чамдаа энэ өдрийн мэндийг хүргэе, төрсөн өдрийн баяраа сайхан тэмдэглээрэй гээд энэхүү мэндчилгээг илгээснийг хамтдаа хүлээн аван сонссон бол эргээд бас мэндчилгээнийхээ эзэнтэй хэдийн холбогдсон байна. Байна уу? Байна, байна. За, танд зориулагдсан чин сэтгэлийн үгстэй маш гэнэтийн бэлэг энэ цаг мөчид ийнхүү танд хүрлээ. Танд мэндчилгээ таалагдав уу? Ваа, ямар гэнэтийн бэлэг вэ? Би ийм сюрприз барьсан. Хандаа баярлалаа. Дөрвөн сайхан үрдэн баярлалаа. Хайртай шүү гэж хэлье да. Бүр нулимс гоожоод сонслоо. <laughs> Оноосон энэл тавилангаа орчлонд ханьсан хүртье. Олдсон тэрэл заяагаа хуйвал хөтөлцөн туулъя. Онын эвэр шиг ижилсэж хүслээ салгиндүүлж явъя. Орсон гарсанд ерөөлтэй бодлоо цацруулан амьдарч байя гээд. Сэтгэлийн бас гоё үгсүүдийг хамтдаа зориулсан байна. За, баярлалаа. Ямар гоё сюрприз вэ? За, тэгэлгүй яах вэ. Тэгэхээр өнөөдөр бас ханыгаа бас ээжигээ үр хүүхдүүд нь хань баярлуулж чадсан байх гэж итгэж байна. Өнөөдрийн бас онцгой нэг сайхан бэлгийн нэг байж чадсан болов уу. Тэгээд гэр бүлд нь аз жаргал хүсье. Яг өнөөдрийн өглөөний мандаж байгаа ийм сайхан тунгалаг нар адил гэр бүлийнх нь амьдрал аз жаргалтай гэрэл гэгээтэй үргэлж эрүүл энхээр дүүрэн инээмсэглэлээр дүүрэн сайн сайхан өрнөж явах болтугай. За, баярлалаа. Баярынхаа өдрийг та сайхан тэмдэглээрэй. Гэр бүлийнхэнтэйгээ холбогдоорой. За. За, баярлалаа. Манай хүн хоньдоо явцсан байгаа байхгүй юу. Тэгээ хүүхдүүд аймагдаар хичээлдээ би гэртээ ганцаараа байж байсан чинь бүр өстө гайхлаа. Ямар гоё сюрприз вэ? Танай хүн чинь хоньдоо явж байгаа хоньны бэлчээр дээрээс энэхүү бэлгийг сэдэж тий таныг баярлуулъя гэж бодож. Тийм би нарийн өглөө хоньдоо явцсан ирээгүй л байгаа байхгүй. Би тэгээл гэр зуураа юм хийгээл байж байсан чинь. Йоо, ямар гоё сюрприз вэ. За, өстө баярлалаа. Танай хамт олон ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Аа, баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээд дөнгөж саяны хэлсэн үгнүүдийг яг ийм зүйлүүдийг би үргэлж одоо сэтгэл дотроо бас бодож яг энэ мэтээр бас хайрлаж явд юм аа ханыгаа тий. Гэр бүлийн минь одоо гийгүүлэгч гэргийн минь эхнэр минь хайрт минь хайртай энхрийн үрсийн минь ээж минь тий. Тийм учраас энэ гоё үгсүүдийг минь хэлээд өгөөч. Би бол тэр болгон өдөр болгон бас хэлж чаддаггүй. Яг өнөөдөр бас баяр дээр нь баяр нэмээд гоё баярлуулах гэсэн юм аа гэж биднээс хүссэн юм байгаа. Тэгээд энэ хүсэлтийг нь би амжилттай бас дамжуулж чадсан болов уу хичээлээ. Тэгээд баярын өдрийг та сайхан тэмдэглээрэй. Сайн сайхныг хүсье. Баяртай. За, баярлалаа. За.